Таны бодлоор энэ оны онцлог бичлэг юу вэ? Энэхүү бичлэгээрээ би 2024 оны онцлог 5 бичлэгийг та бүхэнтэй хамт реакшн хийх болно. Ингээд эхэлцгээе. За тэгэхээр 2024 оны эхний онцлог бичлэг маань бол мэдээж 1 кг харуулыг 69 мянган төгрөгөөр авч болох уу? Гэдгийг үздэхэй. За окей. За 14400 реакшн авсан байна. Үзэлт нь бас нэлээд амар байгаа хөх гэж бодож байна. За ингээд үздэхэй. 1 кг харуул 69 мянга. Та өөрөө бүр явж асуу те үнэ. Асуух нь яг би авсан байл яг тэгвэл. 1 кг харуул 69 мянган төгрөг. Окей. За бусд газар руу таана байдгийг хитүүлээ харцгаая. Google-с хайж үзье. За окей. 1 кг харуул. Окей. Харуул 1 кг 75 мянга гинэ. 69 чинь баг хямдхантай орох юм шиг. Ар хангаа цагаан эдээний бүх төрлийн харуул 1 кг 28-аас 35. Окей. Та цагаан сараар 1 кг харуулыг хэдэн төгрөгөөр авч ирсэн бэ? Коммент хэсэгт бичээрэй. Дараагийн бичлэг рүүгээ орцгоё. За 2024 оны онцлог 2 дахь бичлэгээр мэдээж 3 дугаар сард та нар надаар илүүлэхгүй бас мэдчихэж байгаа. Flavis Rocket Bay гэж одоо дис гарсан, томоохон дис гарсан. Тэгэхээр энэ бол ер нь нилийн ойрын ийм үед гарч байгаагүй дисийг хоорондоо хийсэн. Тэгээд энэ нь болохоор яаж ихсэнийг харцгаая. Rocket Bay би нэг тийм дуу. Тэгвэл дараагийн асуулт. Цэцээ юу? Rocket Bay юу? За цэцээ Rocket Bay гэж анх асуусан. Тэгээд цэцээ гэж толсон. Тэгээ энийг бол нэг надаар хэлэх та нар мэдэн дээ. Ер нь хүмүүс ихчсэн нэг дуртай байха болоосоо гэж боддیں۔ За тэгээд ер нь бол Фла өөрийнхөө үүсэл бодлыг Rocket Bay дургу гэдгээ өөрөө хэлсэн. Тэгээд хэсэг хугацааны дараа дахин нэг ярилцлаганд орж исэн. Тэгээд тэрэн дээрээ бол тэгээд дис хийя гэд хэлсэн. Тэгээд эхний дис Фла яваад тэгээд нөгөө амар тий доонуудаа хийгээ. Тэгээ ер нь бол дуусгасан. Энэ дис бол нэг Фла 2-ыг хийгээд Rocket Bay нэг дис хийсэн. Тэгээд ер нь бол энэ оны бас л нэлийн том үйл явдлыг бол онцлсан байна. За тэгээд дараагийн онцлог хөшөглөл рүүгээ орцгоё. Энэ оны онцлог 3 дахь үйл явдлаар тодорсон зүйл бол дугуйч очрван байна. Тодорсон Монголоос Их Британий Манчестер хот хүртэл 20 улсаар дамжиж 14,000 км замыг дугуйгаар туулсан гэдэг энэ бол үнэхээр хэцүү зүйл. Тэгээд бас мөрөөдөлтөд хүрэхийн тулд бас хэцүү зүйлийг туулж өнгөрсөн байна. За тэгэхээр танаас нэг зүйл асууя л да. Та хэрвээ нэг жилийн турш 14,000 км-ийг дугуйгаар туулж чадах уу? Бодоод үзтээ. Нилийн хэцүү зүйл. За тэгээд дараагийн онцлог үйл явдлууд руугаа орцгоё. За тэгэхээр энэ оны 4 дахь онцлог үйл явдлаар бол за би чи бичлэг эхлэхээс нэг юм зүйл асуучих. Та хэрвээ нэг өдрийн дотор төгсрлийг алга болгож чадах уу? За энэ бичлэг маань бол дайралцаанд Боингийн жагаах орсон. Тэгэхээр саяны миний асуусан талаар бол тодорхой хариулт өгч чадсан. Тэгэхээр үзцгээе. За. Окей. Нэг өдрийн дотор. Яаж вэ? Соси бүх хадамж дэвхэмжиг 18 градусд Улаанбаатар төгөлч. Окей. За ийм бичлэг болжээ. За нэг өдрийн дотор төгсрлийг алга болох, бүр мөсөн алга болох асуудлыг өстой зөв тодорхой хариулж чадсан байна. За тэгээд сүүлчийн бичлэг рүүгээ орцгоё. За тэгэхээр 2024 оны сүүлчийн онцлог үйл явдлаар сонгуулийн үеэр 6 сарын үед болсон үйл явдал ерөнхий сайд оюун эрдэнэ болон Сэгс цагаан богдын одоо хоорондох яриаг та бүхэнтэйгээ хамт одоо реакшн хийцгээе. Окей. За. Сонсогч байна. Монтё. Таныг ер нь сайдаа гэж дуудаж байна эсвэл дандаа ерөнхий сайдаа гэж дуудаж байна? Оюукал гэдэг шүү дээ. Тийм үү?
Тийм үү? Ерөнхий сайд. Хүмүүс үү? тий. Би чинь шууд оюука гэж. Оюу техник гэхэлээ нөө эмгтэн нэр шиг болчиход. Оюука. Яг одоо надад айгуу сонирхолтой. Миний өглөө бол тэгэл энгийн юм шиг хэлж байгаа шүү дээ. Зүгээр л Instagram дээр олон дагагчтай л болохоос би зүгээр л ингээл юм байна шүү дээ. Тэгээ таны өглөө чинь яаж эхэлдэг юм? Би айгуу сонирхолтой. Гэхдээ би энэ бодоод байхгүй. Ингээд таны таслах орж ирээд ч юм уу ингээл тэгээ бүх За окей. За нэг иймэрхүү үйл явдал болсон байх. Та бүхэн байна ч гэсэн бас гадарлаж байгаа гэж бодож гин. Тэгээд яг энэхүү бичлэгээр бол муулах гэж хийгээгүй зүгээр л. За тэгэхээр энэхүү үйл явдал маань бол энэ оны онцлог үйл явдлуудын маань нэг болж чадсан бахаа гэж найдаж байна. За тэгээд ийхүү 2024 оны хамгийн сүүлийн бичлэг маань өндөрлж байна. Та бүхэндээ 2025 онд илүү содон сонирхолтой бичлэгүүдийг хүргэх болно. See you in my next video.